Израилд нэр дэвшгч жаргал тулгын эрдэнэд гүшинөөл дэмжиж байгаа энэ хариуцлагатай ажлыг хийж чадна гэж бүрэн одоо итгэлтэй байгаа гэдгийг илэрхийлж хэлье. Тэгэхээр ер нь би энэ сүүлийн 2-3 засгийн газар бол одоо яг тухайн ажил өгч авалцахад улс орны одоо санхүү эдийн засгийн байдал ямар хэмжээнд өвчнөд байгаа юм бэ гэдгээр их тодорхой гаргаж тэрийг нь одоо хүлээж авах хэрэгтэй байгаа юм л да. Тэгэхээр шинжилгээний засгийн газраас шийдлийн засгийн газар руу шилжигч мөн одоо энэ талаар бид асууж байсан хэдий ч тодорхой юм хийгээгүй. Яг үнэхээр одоо энийг тодорхой болгодог одоо баймаар байгаа. Нэг жижиг ажил хүлээлсэж хүлээлгээ өгч хүлээлсэж авахд энэ асуудлыг шин тодорхой болгодог шүү дээ. Тэгэхээр энэ талаар л их яг одоо ажил авахд нэг байдал нөхсөн ийм байдалтай байлаа гэдгийг олон төмөнд бидэнд одоо ил тодорхой мэдээлэл өгөх хэрэгтэй. Тэр түүнээс л одоо ажил эхлэх ёстой гэж ингэж бодож байна. Одоо бид нар 12 оны сонгуулийн өмнө бол Монгол улсын би ганцхан жишээл Монгол улсын хэмжээнд ядуурлын төвшин бол одоо бараг 40% хүрээд ирсэн. Гэтэл эдийн засаг унаадахад 3 жилийн дотор ядуурлын хэмжээ 21.6% төрээд буудсан гэж ингэж яриад байгаа. Ажилгүй л мөн адил. Тэгэхээр энийг нэг тодорхой гаргахгүй сүулдэ чинь засгийн газраас хараа тус мэдээлэл гаргаж өгөх ёстой. Нөгөө статистикийн газар чинь засгийн газрынхаа мэдээлэл орсон шүү дээ. Тэгээд тэндээ одоо тааруулдаг тийм мэдээлэл өгөөд байдаг. Тэг үнэн одоо бодтой тоо мэдээ бидэнд хэрэгтэй байна. Тэгээд тийм учраас энэ талаар одоо анхаарч ажиллахгүй дээрээс болохгүй юм байл л даа. Одоо иргэд олон том бол хамгийн гол нь үннээр л сангаад байна шүү дээ. Яг үн нь хаана юм бэ? Нэг телевиз нэг юм ярьдаг, нэг эрх мэдэлтэн албан тушаалтан нэг юм ярьдаг, маргааш нь нөгөө хүн шал өөр юм ярьдаг. Тийм учраас үнийг л одоо нэг цагс журамд нь оруулж ер нь цаашдаа бол ажиллах юм шаардлага байна гэж би ингэж бодож байгаа юм аа. Ингээд танд амжилт хүсье.